За. Ажинд сайхан мөчсөн шүү. За, эм уусан уу? Уусан. Ядаргаа нэр байна, ядаргаа нэр байна. Гайгүй байна. Гайгүй, гайгүй. За, би сайн бодно шүү ээж хөөе. Битгий санаа зовоогоод байгаа. Нөө эм сайн авч ууна штэ. Авсан, ээж нь эм Би нээрээ танд хэллээ. Би улаан дипломтой төгсөхөөр болсон ээж. Өө, яасан мундаг юм бэ миний хүү чинь. Яа, заа чи манай ангийн хонхны хоёроо тэмдэглээ. Баяр хүргэе ээж. За, баярлалаа ээж. Тэр одоо эцэг эхийн нэрүүд онигоо шүү дээ. Юу зурсан гэж мэдэхгүй. За, ямар ч байсан та эмээ биш, би цагийн ажил хийхээр явлаа за юу. Цагийн ажил хийж дуусчаад би юутай шүү. Дипломын бичвэр ажлаа хийнэ за. Тэгээ жоохон оройтох шүү за ээж. Миний хүү тэгээ хонхны хоёрынхаа хувцас мувцыг бэлдсэн үү? Өө, би тэнд хэлээгүй лээ. Би юу яахар болсон ээж. Би хонхны хоёр оролцохооргүй болсон. Юу яриад байгаа юм бэ чи, улаан дипломтой төгсчөөд. Үгүй ээ, тэр дипломыг багшаас авсан ч яалаа, тэр баярын өдөр нь авсан ч яалаа. Та бод доо. Хонхны хоёрын зугаалга 2 хоног пүү хүний хэдэн төгрөг болоод байгаа юм. Дээрээс нь одоо энэ нээлтэнд орох юм бол гонж монж авна. Тэр тэгтээ тэргүй л он сураал төгссөн юм чинь тэр хонхны хоёрын тэмдэглэсэн ч яалаа, тэмдэглэлийг хвшээл манд ч хамаач байхгүй зэ. Бүдээ миний хүү дараа нь дурсгалтай дурсамжтай ш дээ миний хүү. Яаж ийгээд оролдоо. Зүгээр. Ээж нь олохгүй зохицуулах юм уу? Та одоо ямар ямар зохицуул. Харин тэр энэ өчигдрийн миний юу цагийн ажил хийсэн мөнгөний картанд байгаа за юу. Та энэнгээр эм нэмээ аваа за юу. Дуусч байгаа шүү дээ ээж. Эмээ аваарай. Тэгээд хоол ундаа бэлдээд тэгээрэй за юу. За, явлаа ээж. Хонхны хоёрт оролцоо. За, тэр хонхны баяр хэн хамаатай. Дурсамжтай. Гэхдээ гол нь тархи штэ ээж. Хэн сурч чадж чинь тэр нь сайн явна. Тэр баярыг тэмдэглэсэн ч яалаа, тэмдэглээгүй ч яалаа. За, цагийн ажил хийлээж баяртай. Явчаа тэр орой бичвэр ажилтай орой тоох шүү за юу. Болохгүй бол залгаарай. За. Ой, эмээ уугаарай. Охоо. Йоо. Хөш. Хөш. Аа, Сайн байна уу? Хэн байна уу? Ахынх нь хэл жоохон сонин сонсогдоод нь уу? Үгүй. Ах нь ингээ хүмүүс орж ирэхээр сайн байна уу? Альфа месс тавтай морилно уу гэхээр өөдөөс сайн байна уу гэдэг юм. Аа? Ах нь уул нь зүгээр сайн байна уу гэдэг байгаа байхгүй юу? Аа. Тэгэхээр өөдөөс орж ирсэн хүмүүс сайн байна уу гэдэг байгаа байхгүй юу? Ах нь энийг ерөөсөө ойлгохгүй. Ах нь зүгээр сайн байна уу гэдэг байгаа зү. Тийм байна. За, Альфа Men's Shop тавтай морил. Хонхны хоёр болох чинь үү? Гонжо сонирхоол. Харин тийм ээ, хонхны хоёр болох гээд. Тэгэхдээ дүү нь орохгүй. Үз үз үз. Чамд таалагдах гонжнууд манай зөндөө байгаа. Хямдарцаа. Үз үз Хоёр үз. гонжид. Баярлалаа. Хой. Үзээ. Чи манайд ороод үзээч. Чамд таалагдах таарах гонжнууд зөндөө. Үз би за. Мэд үчээраас гоё биетэй нуруу турваа. Тэвхийсэн залуу штэ. Жим хийдэг юм уу? А? Үгүй хаяал. Ах нь бас залуудаа жим хийдэг байсан. Ах нь бас альфа мен аль штэ. Аймар. Одоо тэгээд альфа мен гээд дэлгүүрт ажилд орсон. За мэд үз үз үз. Сүүлчийн цас анхны бороо За яаж юм бэ? А? Яаж юм? Аа. Яаж юм тань? Энэ бол өстой тэвхийсэн байна. Янзын гоё ёй. Ахын дүү гараа. Үү, наа чинь бол чамд өстой мөр зүр чи яг ингээд суугаад яг гоё таарцаж байгаа. Энэ үнэ хэд яах? Ой, үнэ за юу. Одоо энэ манай дэлгүүрийн гонжнууд бол Улаанбаатарт байхгүй үнэтэй байна. Хэд юм? Ах нь хараа бүгдийн 50-аас 60% хямдруулаад энэ бол 79 мянга дам пизza кино. А, дам. 79 мянга. 79. 79 каштай. Тийм үү? Тий. Одоо хосоороо за юу өмдтэйгөө хосоороо өнгөжл болоо явчихгууд 99 к. Хосоороо юу? Хосоороо 99 к штэ. Тийм үү? Өмд нь гэж бодож байна. Хэд юм? Өмд нь 35 к. Чи 35 мянган өмд байна гэж боддоо Би энтэйг өмд хослуул авчих юм. Болно, тэгээ чи өөрөө загвараа зохиож болно шүү дээ мэдүү. Аймар гоё штэ. За энэ дээр зогч гинөө. Яаж юм? Ахт нь бол наа чи штэ янзын харагдаж байна. За. Би харчлаа болчлоо. Авахгүй. Тий. Яагаад? Аа. Яагаад? Наа чинь бол чамд их гоё харагдаж штэ мэдүү. Би чинь харин. Би энэ өмссөн хувцсандаа буцаагаад өөрөө эвхээд өлгөчээ заахаа. Баярлалаа. Гоё бичсэн. Мэд хувцаснуудаа өлгөхдөө свитерээ бас тайлчаарай. За. Сайн байна уу? Сайн сайн уу миний хүү. Сайн. Даралтны юм байгаа юу? Байгаа штэ. Чи та ямар юм авах вэ? Би юу яахаар болсон гэж. Би хонхны хоёр оролцохоор болсон. Үгүй эгчээ та юм авахгүй юм уу? За эгч чинь дараа болъё доо. За. Үгүй. Яасан зүгээр үү? Яагаад? Яасан? Яагаад ийцэн? Жоохон толгой эргээд. Энэ санаа зовоогоо яач юм эмээ авсан уу? Авсан ээж нь ойр зур юм. Яриа та одоо. Али аа нэг эм чи эмээ уулга. Эм чи ёо эмээ авлаа ээж. Хүнээс би юуны төлөө ажиллаж байгаа юм? Та бие бодолтой эм дараагаа авал та. Хүүгээ хонхны баяртай орог гэж бодоод тэрийг авсан юм. Та нэг хаанаас авсан юм? Гранд Плазагаас авсан юм. Нэг юм хэл мадаа худалдаж байна уу? Ээж, би өнөөдөр энийг авах гээд яг Гранд Плаза орсон байхгүй юу? Яг энийг би сонгочээ байжсан байхгүй. Та миний хойноос дагасан юм уу нэг бол? Үгүй ээж нь харж байгаа л хүүтэй сайхан зогсох байх гэж бодоод авсан. Үгүй ямар сонин юм бэ? Үгүй тэгээ энэ эмээ авахад яад юм бэ? Хүнд гонж аваа яваад байгаа юм бэ? Би танд хэлсэн шүү дээ. Би гонжтой гонжгүй олно эмээ аваа. Та унаад өгвөл яах юм бэ? Энэ гонж дараа надад ямар хамаатай юм бэ? Эмээ сайн авал та ээжээ ёо. Зүгээр миний хүү. Миний хүү сайхан зогсоно доо. Эмээ ав гэж хүн хэлээд тахт. Эмээ аваар одоо би гарч эмээ чи аваад ирээ. Ахиж мөнгө өгвөл эмээ л аваарай мэдэв үү? Ой ээж эмээ л авчи л та. За за за. Хүн энийг хонхны хоёрын өдрөө өмснө. Тэгэрээ минь. За. Баярлалаа ээж. Хайртай шүү. Ээж нь ч гэсэн үүдээ хайртай шүү.